Эхлээд сонсоорой. A A B B C C D D E E F F G. G. Сүрэнэ. A B C D E F G. Булган. A B C D E F G. Сугар. A B C D E F G. Аха. Now H I H H I J J K K L L M M N N O. O. Сүрэнэ. H I J K L M N O. Булган. H I J K L M N O. Сугар. H I J K L M N O. Сүрэнэ. P Q R S T U V. Булган. P Q R S T U V. Сугар. P Q R. А за, listen, сонсоорой. А Сугар дагаад хэлээрэй. P P Q Q R R S S T T U U V. V. Сүрэнэ. P P P Q R S T U V. Булган. P Q Q Q R S T U V. Ахаа, заримдаа ингээд дуудлага нь бичихгүй мэдэхгүй бол монголоороо доор нь ч юм уу дээр нь Q энэ тэргээ биччихэж болно шин. Тэгээ энэ болохоор жишээлбэл R гэдэг нэг жоохон зөөлхөн R байна тий. За, next W W X X Y Y Z. Z. Сүрэнэ. W W X Y Z. Булган. W X Y Z. Аха, Сугар. W X Y Y Z Z. Z. Аха, чи Сугараа зараа гэд хэлдэ. Зараа. Тэрийг жоохон маягтай өгчөг зара гэд хэлдэ. Зараа. Тэрний з з. Мгм. За, everybody бүгдээрэнг нь Сүрэнэ, all of it. A B C D E F G Сугар. A H I J K L M N O. Аха, Булган. H I J K L M N O. Сүрэнэ. P P P P P P Q R S T U V. Булган. W X Y Z. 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 Мгм. За. Сүрэнэ. Y W Булган. P Сугар. H Сүрэнэ. A Булган. X Сүрэнэ. Y Сугар. R Сүрэнэ. Q Булган. I Аа, Сүрэнэ. Z Сугар. S Булган. T Сүрэнэ. U Сугар. L Булган. K Сүрэнэ. J Булган. C Сугар. M Сүрэнэ. V Булган. N Сүрэнэ. O Сугар. G Аха. Булган. D Сүрэнэ. E Сугар. F. Аха. За, very good. А, can you write down the letters? Үсэгнүүдээ нэг удаа дэвтэр дээрээ бичээдэх те. Бүх хүмүүс. Write, everybody write all the letters one time on your notebook. Мгм. 400,000, 500,000, 600,000, 700,000, 800,000, 900,000. Сүрэнэ, 1 сая. 1 миллион. 1 million Аха. 2 million 3 million 4 million 5 million 6 million 7 million 8 million 9 million. Аа, Сугар 10 сая. А хэн Булган 10 сая. 10 million, 20 сая. 20 million, 30 million, 40 million, 50 million, 60 million, 70 million, 80 million, 90 million. Сүрэнэ 100 сая. 100 миллион. 100 Million. Million. 200. 200 million, 300 million, 400 million, 500 million, 600 million, 700 million, 800 million, 900 million. Аха, Булган 1 тэрбум. 1 billion, Аха. 2 billion, 3 billion, 4 billion, 5 billion, 6 billion, 7 billion, 8 billion, 9 billion. Суриана тысяч billion 10 10 тэрбум. 10, 100. 10 billion. Аха, 20 20. 20. Billion. 20 billion. Аха. 30 billion, 40 billion, 50 billion, 60 billion, 70 billion, 80 billion, 90 billion. Булган 100 тэрбум. 100 billion, 200 billion, 300 billion, 400 billion, 500 billion, 600 billion, 700 billion, 800 billion, 900 billion. Аха, Суриана 1 триллион. One Trillion. 1 trillion, 2 trillion, 3 trillion, 4 trillion, 5 trillion, 6 trillion, 7 trillion, 8 trillion, 9 trillion. Булган 10 10 тэрбум. 10 их наяд. 10 trillion. 20 их наяд. 20 trillion. Аха. 30 trillion, 40 trillion, 50 trillion, 60 trillion, 70 trillion, 80 trillion, 90 trillion. А Суриана 100 триллион. 100 100 trillion. Аха. 200 trillion, 300 trillion, 400 trillion, 500 trillion, 600 trillion, 700 trillion, 800 trillion, 900 trillion. Аха, very good. За, энэ хоёрын ялгааг хэлээрэй. Аа, за, Булган хэлье. 11. Аха, Суриана. 12. Булган. 13. Аха. Суриана. 14. Аха. 15. 16. 17. 18. 19. Энэ дээр болохоор 15 гээд урт и хэлж байгаа тий. Teen гээд уртаар хэлж байгаа тийм үү. За, тэгвэл одоо ялгааг нь харъя. Суриана хэлдээ 30 30. Ага. Сейчас скажу так. 30. Булган. 40. Суриана. 15. 60. 70. 80. 90. Энэ хоёрын ялгаа нь юу вэ? What's the difference? Энэ болохоор богинохон тий. T. Дуудлага нь урт болно. Аха. Намайг дагаад л тий 15 15 50 15 13 13 30. 30. Энэ нь урт, энэ нь богинохон байна тий. Аха. 14. Дагаад хэлдээ 14 40 40 15 15 50 15 16 16 60 60 17 17 70 18 18 80 80 19 19 90. 90. Зүйтэй. За, дараагийн миний тоонуудыг хэлээд байгаарай. А Сүрэнаа. 100. Булган. 900. Сүрэнаа. 120. Аха, энийг аягүй амархан нэгдүгээрт 100 гэдэг 100 гэдгээ хэлнэ, дараа нь 20 гэж хэлнэ. Ингээд нийлбэр нь тийм үү? За, Булган хэлье. 990. Эргэлзээд байвал эхлээд 900 гэж хэлчихэд дараа нь 90 гэж хэлэх нь тийм үү? Зүйтэй. За, Сүрэнаа. 1000. Аха. Сугар. 2000. 2000. Аха, мянга гэдэг нь thousand гэж бичнэ шүү за. Thousand. Аха. Сүрэнэ 100 гэхийг юу гэдэг билээ? 100. 100. За, Булган хэлье. 200. За хараа. 2200. Аха. 200. Ингээд ойлгохгүй бол ингээд хоёр хуваа гэж хэлсэн тий зүйтэй. За, Сүрэнэ дараагийн үсгийг хэл дээ. Тоог. 3000. Мм. Булган. 30,000. Ахаа, зүйтэй. Ойлгохгүй бол ингээд хуваачих. 30 тэгээд хоёрт нь 1000. Ингээд энэ 30 мянга болж байна тий. Зүйтэй. За, Сүрэнэ. 40,000. Сугар. 50. Хоёр хуваачих гэсэн тий. Эхний болохоор 50, хоёр дахь нь болохоор 50 мянга. Зүйтэй. Аа, Сугар. 60,000. Thousand. Аха, very good. За. Булган. 60,600. Мэдэхгүй бол зүгээр хоёр л хуваачих ингээд. За, нэгдүгээрт юу гэж хэлэх вэ? 60 60,000. thousand, хоёрдугаарх нь 600 ах нь тийм үү? За, жоохон хүндрүүлчихье тэгвэл Сүрэнэ хэл дээ. Нэг яаж хэлэх вэ? 60,660. Чадахгүй бол эхлээд 3 хуваа эхлээд 60,000, дараа нь 600, хамгийн сүүлд нь яг 60. Ингээ хуваачихна. Хэлэхэд амархан байгаа биз. За, Сугар хэлэх гээд оролдоод үз дээ. 60,000. 60. 600. 660. 60. Very good. За. Сугар 10,000 гээд хэл дээ. 1000. Ааха. Булган 100,000. 100,000. Thousand. Аха. Зүйтэй. За. Сүрэнэ энийг уншъя. 1000. Ойлгохгүй бол эхлээд 100 гэж хэлээ, дараа нь thousand. Булган хэлье. 100,000. Аха, зүйтэй. Сүрэнэ хэлье. 200,000. Зүйтэй. Эхлээд энийг хэлэх нь байна тийм үү? Дараа нь thousand хэлэх нь. За, Булган хэлье. Мм. 200,000. Аха, эхлээд энийг хэлчихэд хоёрдугаарх нь 200 тий. Зүйтэй. За, Сүрэнэ 500 мянга. 1000. Не. Ой. Сейчас. Аха. 500,000. Аха, very good. Булган жоохон хүндрүүлье. 500,500. Зүйтэй. Энийг чадахгүй бол яах вэ? Эхлээд 500,000 гэдгийг хэлчих. Тэгээ хоёрдугаарх нь яг уу 500 тий. Булган дахиад хэл дээ. 500,500. Аха. Сугар дагаад хэл дээ. 500. 1500. 500. За, энийг жоохон хүндрүүлье. Сүрэнэ энийг хэл дээ. 550 hundred. Так. 550. Ага. Сделай это очень просто, да? Сначала скажи это, и потом thousand. 550. 50 or 15? Аль нь вэ? 50. Энэ богинохон байна шүү, тий? 550,000. Аха. Very good. За, Булган 660 мянга гэж хэл дээ. Аа. Six 600 660,000. Аа. Айгүй амархан хоёр хуваачих нь шүү дээ. Эхлээд энийг хэлнэ, дараа нь энийг хэлнэ тий. Дахиад Сүрэнэ хэл дээ. 660,000. Ахаа, жоохон энийг хүндрүүлье. Булган хэлье одоо. 666,000. Ахаа, зүйтэй. За, энийг Сүрэнэ хэлье. 777,000. Ингээл хоёр хуваачих нь шүү дээ, тий. Аа. Very good. За. Булган 900 мянга гэлээ тэгэхдээ. 900 мянга. Ахаа. 900,000. Зөв үү Сугараа энэ хэлж байгаа нь хоёр хувааж байна. Зүйтэй. За, Сүрэнэ нэг жоохон хүндрүүлээд 990 мянга. 990,000. Дахиад хэл дээ. One more time. 990,000. Аха. Булган энийг жоохон хүндрүүлье. 999,000. Аха, яг адилхан те. Эхлээд энийг хэлнэ, энийг хэлнэ. За, Сүрэнэ жоохон энийг хүндрүүлээд ингээд хэлээ тэгэхдээ. 999 thousand. Аха. 900. Аха. Булган дахиад давтаад хэлье. 999,900. Эхлээд энийг хэлчихээд дараа нь энийг хэлэх нь тий. Не надо торопить. Яарад байх юм ерөөсөө энд байхгүй тий. За. За, Булган 999 990 хэлээд тэгэхдээ. 999,990. За, саяныхыг зөв хэлсэн үү? Дахиад хэлье. 999,990. Аха. Very good. За, энийг жоохон хүндрүүлье Сүрэнэ. Ингүүл яах вэ? 999,999. Very good. А Булган дахиад хэлье энэ нэг. 999,999. Аха. Эхлээд энийгээ хэлчихнэ тийм үү? Дараа нь үлдсэнийг нь энэ чинээ хэлчих нь тий. За, ер нь англи хэл дээр ямар нэг юм эдэртэй байвал зүгээр маш энгийн болоод хоёр хуваачих за. 2 3 хуваачих. Тийм л зорилготой. За, өшөө жоохон за энэ тоонуудыг дэвтэр дээр бичиж гэхдээ напиши на бумагу энэ тоонуудыг дэвтэр дээр бичиж гэхдээ үсгээр нь үгээр нь.